Заах уу гадаад руу явж байгаа манай тээврийн хэрэгслүүд бас ийм одоо юу гэдэг хөрөмжгүй бол бас явуулахгүй олон улсын дүрм журамд нийцсэн байх ёстой гэдгийг бол за ойлгож байна. За яг дотооддоо гэхлээр би бас тэг өчтөр асуусан чинь замын цагдаа энэ төр шалгах байх ёстой ёстой. Тэгээ 4 цаг яваад 3 цаг амрах ёстой гэлөө. Тиймэрхүү утгатай зүйлүүд л ярина лээ. Тэгээд эн чин бас одоо нэлээд л тийм хүн цортлууд бий болоод одоо тэгэл нэг орон нутгад явж байгаа автобус гэдэг юм уу ачаа тээвэр эн чин 3.5 тонноос дээш 9 үнээс дээш хүнтэй юм билээ шүү дээ. Ачаа нь 3.5 тонн. Хүн нь бол 9 үнээс дээш за 8 үнээс дээш хүнтэй бол эн чигээ баахан төхөөрөмж тавих юм байна. Нэг биш юм шиг байгаа шүү дээ тий. Тэгээд тэр замын цагдаа нар тэр нэг уншуулдаг карт марттай болох юм шиг байгаа. Тэгээ тэрийг нь одоо уншдаг тэр машин юу баркодны машинтай ч юм уу эсвэл одоо юутэй байдаг юм гэдэггүй их л олон зүйлүүд л орж гарах юм шиг байна. Тэгээд за Монголын нөхцөлд хэр тохирох юм бол тоо яг гадаадтаа бол одоо бас зүв байхыг үгүйсэхгүй бах. За энэ тодруулга өгөөч миний ойлголт зүв байна уу буруу байна уу? За Улаанбаатар гишүүний асуултанд дараагийн асуултанд хариулъя. Нэгдүгээр нь 1 тонног төхөөрөмж тавина. За энэвэрээ бол бүх хөтөлбөрийн хяналтыг хийнэ. Гол зорилго ерөөсөө жолоочийн ажил амралтын дэглэм, аюулгүй байдлыг хангахт л оршиж байгаа. За олон улсад ялангуяа Европын чиглэлд Монголын жолооч тээврийн хэрэгсэл тээвэр хийхэд одоо энэ конвенцэд нэгдэн орохгүйгээр бид нар Орос улбооны улсын ХЯК тэгээд Улаанбаашинтаас шаашаага одоо алхахад хэцүү болно. Тийм учраас энд ялангуяа өнөөдрийн Европт үүсэх нөхцөл байдлаар холбогдуулаад цаашдаа Монголын жолооч нар Европ руу гарч тээвэр хийхэд бол бид нар энийг зайлшгүй хийх ёстой. Нэгдүгээр асуудал. За хоёрдугаарт нь дотоодын тээврийн хэрэгсэл буюу дотоод тээвэр хийж байгаа жолооч нар тээврийн хэрэгсэл мөн нэгэн адил хамаардаг. Гол зорилго ерөөсөө жолоочийн аюулгүй байдал, тээврийн хэрэгслийн аюулгүй байдал, тээврэлж байгаа ачааны бүрэн бүтэн байдлыг хангахт л оршин. Автомын тээврийн цагдаагийн албанаас гаргасан судалгаан дээр ингээ үзэхээр зэрэг ялангуяа хүнд даацын машин, тээврийн зориултай машинууд тээвэр хийж явахад гаргаж байгаа осол зөрчлийн дийлэн хувийг жолооч ажил амралтын дэглэм алдагдсан. Тэр дундаа одоо үүрээр шүн яг хүний ид амарч идэг үед осол зөрчлүүд их гаргадаг. Тэр нь нөгөө ажил амралтын дэглэм алдагдсантай холбоотой байдаг учраас энэ системийг Монгол Улсын нутаг дэвсгэртээр тээвэр хийж байгаа жолооч нарт нэгэн адил үйлчлүүлэх ийм байдлаар энэ хуулинд орж ирж байгаа. За тэрийг бас нэг уяа хата хандна үсттэй. Тэг бүх зүйлийг одоо стандартыг бас гадныхантай нийцүүлнэ гэвэл манай дотоод нөхцөл байдал тэрийг дийлэх болов уу гэж. Тэрийг одоо та бүхэн бас харахгүй бол тэгэл явдаг шаардлага хангадаг машингүй болчих үү дээ. Тэг наадах чинь бол одоо нэлээд сайн. Энэ үндэсний хороо гэж байгуулна. Хэлцээр нэгдсэн орсноор цаг бүртгэх хянах зориулттай хяналтын төхөөрөмжийг нийлүүлэх засварлах байгууллага байгуулна гэд. За би тодруулж байгаа шүү. За энэ хариулъя. Энэ одоо ийм хоёр байгууллага байгуулах юм уу? Үндэсний хороо байгуулна. Тэгээ ийм байгууллага байгуулна гэд нэг хоёр юм болоод явчлаа. Тодруулъя. За Ганбатар гишүүний асуултанд хариулъя. За нэгэнт энэ конвенцэд нэгдэн орсон учраас бид нар энэ конвенцэд заасан үүрэг хариуцлагыг хүлээж байгаа. Энэ дотор бол үндэсний хороо бол байна. Энэ бол орон тооны бус байхаар тэр хөдөлмөр нийгэм хамгаал одоо хууль зүйн асуудал хариуцсан ийм байгууллагын төлөөлөл оролцсон. Жишээ нь манай яаман дээр байхаар ийм юу байгаа. А нөгөөх нь бол энэ төхөөрөмжийг бол хин дуртай нэг нь тэндээс авчираа тавьчдаг гэд биш. А энийг одоо тавиад бас баталгааг нь хангадаг, засвар үйлчлэгийг нь хариуцдаг. Энийг нь бол одоо нэг тийм байгууллага томилогдно. Тэрийг бид нэр одооны төсөөлж байгаагаар, төлөвлөж байгаагаар автоэврийн үндэсний төвдөр ийм одоо итгэмжлэгдсэн лаборатори байгаа. Энд суулгаж тэгээд нөгөө энэ цахилгааны тоолуур баталгаажуулдаг шиг ийм л үйл ажиллагаа явуулах юм байна. Сервисийнх. За наад хөлчин ингээ гарцсны дараа тэгэл нэг хэдэн автобустай хүмүүсийн тэнд очиод тэгэл хичнээн цаг зогсохгүй бол одоо замын цагтаа явуулахгүй байна. Хуучнаасаа ийм болцсон байна, тийм болцсон байна гэл. Эхний ээлжинд бол нэлээд л олон ойлгомжгүй зүйлүүд гарна да. Том машин одоо нэг өдрөө тээвэр явчдаг байсан бол хоёр өдөр тээвэрлдэг болно. Эсвэл өвөл бол наадах чи одоо тэгээд
амар чин гэдэг одоо чи ямар гадаад шиг ингээд шууд унтраагаад унтчих газар байхгүй нормалдаад байх болоо. Тэгэл тэр байгуулгын тэр хүний зардал өснө. Тэгээ явчих гэхлээр замын цагдаа явуулахгүй болно. Төхөөрөмж нь аяг одоо мэдгүй унтарт юм уу, аст юм уу, эсвэл дуурд юм уу нэг юм болно. Тэгэ Монголынхаа нөхцөлд нэг нийц үл ярээд ээ сайд минь. Наад чинь бол бас л их тийм манай эдийн засгийн нөхцөлд одоо хэр нийцэх болдоо гэж одоо яг энэ асуудал одоо хууль батгдсанаас хойш нэг жилийн дараа юм уу нэг 6 сарын дараа мэдрэгдэн дээ. Тэгэл нэг автобусаар хүн зөөж байгаа хүмүүсийг энэ тийм зогсоосон нөгөөдүүл нь даарч хөрсөн эсвэл явж чадахгүй болсон чаашаага. Эсвэл исмэн жолооч энэ шаардсан марцсан ийм юм болох үү дээ.